Энэ За баярлалаа. За энэ орчин нөмийн бүлгийн саналтай холбогдуулаад болон хилийн бүс гэдэг нэр томьёотой холбогдуулаад ийм зарчмын санал байгаа юм аа. Энэ 1950 онд Оросын холбооны улсын хилийн хуулиар үүссэн нэр томьёо бөгөөд энэ бол аж ахуй үйл ажиллагаа иргэдийн нэвтрэх эрхийг хязгаарласан ийм хилийн зоон, пограничная зона, пограничный режим гэдэг ийм гаргасан юм билээ. А энийг 93 оны хуулиараа авсан Оросын холбооны улсын хилийн тухай хуулиар энэ А энэ дараа нь нөгөө Беслааны үйл явдлын тэрийн дараа эргээд тогтоосон. За энүүгээр одоо ямар байна гэхээр 100 км дотор нь гэхээр манай Тува нуур тэр хандгаад ирдийн ус нуурын готгорын дагуу бол энэ бүсийг хилийн зурс олгоо өрчс энийгээ бол өргөнөөр тогтоосон. Манай Буряатын 25 км-ээр хяах орчимд за энэ Алтай уулын орчимд ингээд тогтооцсон юм хилийн бүс хилийн зурс гэсэн хоёр ойлголт явж. Манад тэр хилийн бүс зурс гэсэн аваагүй зурс гэдэг ингээд гурван ойлголт яваад байгаа. Энэ дээр нь 34 дугаар залцаар хилийн бүстөөсөө ойлголтыг аваачаад яг зөвшөөрөл олгоно гэдгийг нь болоод бүртгүүлэн болгоцсон байл. Тэг хил орчмын нутаг дэвсгэр гэдэг дотроо аваачаад шинэ юм нэр томьёо гаргаад сумыг тэржгээр хамруулчихж байгаа нь өөрө ахаад нэг бодлоо тарина. Тэн зүгээр бүртгүүлдэг бол зөөлрүүлж байгаа ч гэсэн одоо Баян Хонгор аймгийн шинжин сум гэд уртааш ингээд за нэг 40-50 км л хилийн бүстэй баг. Гэтэл 300 км тэр цааг бүгдийг бүртгүүлэх болгоод ингээ өөрчилчихэж байгаа юм. Одоо би аж ахуй үйл ажиллагааг тэнцээ явуулж байгаа бүх юмуд бүртгүүлэх юм л дээ. Энэ нэг илүү ачааллууд бий болно. Одоо манай Тува орчимд хилийн бүсээ яаж тогтоох вэ? 100 км-с илүүгүй гэдэг чинь тэр дотор нь би юун дээр шиг санал хэлсэн 10 км-ээс тогтоож болно 25 км тогтоож. А энэ хилийн цагдаа энэ гэж байгаа ойлголт чинь уг нь бол яг энэ Европ, Канад хилийн дэглэм өөрчлөгдөө зөөлрөөд Одоо хуучин дайсгансаа харилцаануу зогссон улсуудад бол хилийн дэглэмээ эрс зөөлрүүлж байгаа маа. Манайхчдын ийм шаардлага гарч байгаа бол бод байдлаа. А гэхдээ энэ хилийн бүсгэсэн ойлголтоо зүгээр нь ойлгож авчихгүй бол энэ чинь энийг 100 км дотор засгийн газар хязгаарлал тогтоочих юмыг ингээ бүх хил ам маргааны болгоод тэг хил орчмын нутаг дэвсгэр болгож бас өөрчлөд ингээд ийм нэг ойлгомжгүй юмыг бий болгоод байна. Ийм учраас хилийн бүс гэдэг тэр ойлголт бол Хуучин бол яг тааламжгүй харилцаатай улсуудтайгаа хил орчмын нутаг дэвсгэрээр зорчих, аж ахуй үйл ажиллагаа эрхлэхийг хязгаарлах зөвшөөрөл олгодог ийм журмын ийм л хилийн бүс байх тухай ойлголт юм байна. Яг одоо визийн дэглэмгүй улсууд төр, Европын улсууд энэ төр хилийн цагдаа өндөртэй болоод саяны нэлээд байгаа аж ахуй үйл ажиллагаа нэвтрэх зорчих нөхцөлүүдийг хөнгөвчлж байгаа юмнууд бий болж байгаа. Энэ зөөлчилж байгаа юм юу хоёроо зөв ойлголт өгөхгүйгээр ингээд битүү хатуугаар хилийн бүсийг аваад ажиллаж байгаа. Тэрний зүгээр л ингэж нэг шуугаан дэгдэхгүйгээр зохицуулж болох байсан зүйлүүд ингэж байгаа. Оросын бас хуулиас тэр хил гэрээд хилийн цэрэг байхыг бол би үүсгээгүй. Ямдарч дарагч гэсэн яриад л. Гэрээд цэрэг гэдэг бол нэлхийн тухай ойлголт. А зүгээр гэрээд хилчин гэдгээр гэрээд хилийн цэрэг гэж орос хэлэндээ ч гэсэн одоо манахаас аваад байгаа юм чинь тэндээс авсан юм шиг байна. Гэрээд хилийн цэрэг гэж байвал болж. Энэ бол гэрээдэд цэрэг юм аа. Гэрээд хилчин гэдэг категорич нэр томьёоч өөрөө бол бас нэг тийм төрөг зүйлс гэж болшгүй. Энэ хоёр асуудлыг тодорхой болохгүй бол нийгэмд ч гэсэн нэг буруу ойлголт төрүүлээд гадна дотн талдаа ч гэсэн нэг ийм ойлголт төрүүлээд байгаа энэ хоёр юм аа. Энэ хөрш улсуудынхаа хилийн дэглэм, хилийн бүс нутаг энэ юмтайга уялдуулж ийж манай энэ школ зарчим нэг Оросын хилийн хамгаалах сургуулиар явж байгаа учраас энтэйгээ уялдуулж ингэж тогтоохгүй бол одоо зөвхөн Оросын хилийн бүсийг л аваад үзээрэй. Манай Тувагийн орчимд яаж тогтоох юм бэ? Тэр баруун бүсэд байдаг богд энэ төр дээр бол өөрөөр тогтоож болно. А энэ зүүн талдаа тэр аялал жуулчлалын бүс байгаа бол тэр одоо халах голын орчим энэ төрөө чөлөөлөөд энийг ингэж уян гатан тогтоох өөрөөсөө тогтоох механизм ан чи үлдэж яаж энэ хилийн бүсээ хилийн зурс гэд хоёр бас давхар ойлголт бий болж байгаа. Уул нь бол одоо Финляндийн Оросд хэлж байгаа хэлийг зөөлчлөөд 1-4-5 км л байх шээ те. Хилийн зурс бүс гэдэг хоёр юмнуудыг бол нэлээд нэг мөр болохгүй энэ дээр нэг юм төөрөгдөгчүүд нь бой болгоод байна. Энэ бүрүүдэр жигшмч гэсэн ингээд нээс төөрөгдөд шал ондоо юм болгоод одоо бүр ингээд нийтийн сонсголт зохион байгуулалт гэсэн гişig энэ юмнуудаа үс судалж яарахгүй бол нийгэмд юм буруу ойлголт өгч болохгүй шүү.